Ер нь бол газар нутгийн асуудлыг тухайн орн нутгийн өөртөө өөрөө удирдах ёсны зарчмын дагуу тухайн орн нутгийн хурлын шийдвэрээр асуудлууд шийдэгдэж явж явах ёстой. Зөв биз? Зөв. Маш их маргаантай асуудлууд байж байгаа. Сая үндсэн хууль батсны ар дээр сая асуулаа дархан эрдэнтийг хот болох асуудлууд яригдсан. Шийдвэрлэгдэх нь. Тэгэхээр энэ хот болсон тохиолдолд энэ хот хилэгдэх юм уу? Эсвэл одоо зэрэгэлдэх сумдуудын нутаг дэвсгэрээс авахч байд юм уу? Ийм асуудал бол бас ард иргэдийн дунд яригдаад байгаа маа. Энэ дээр бүр ойлгомжтой тодорхой юмыг хариултыг өгөөч. Энэ жишээ нь Эрдэнтийн хувьд хажуудлын буугад орхон энэ сумдуудын нутаг дэвсгэрийг ийм тэлж одоо шууд авна гэсэн ойлголт бол байх ёсгүй. Тухайн сумын иргэдийн хурал хуралдаад хэрвээ газар нутгаасаа тасалж өгөхгүй гэсэн ийм шийдвэр гарах юм бол өөрөөр хэлбэл хүсэхгүй бол энэ газар нутгийг бол тэлэх ийм боломж олдсоо бол байх ёсгүй. Дээрээс нь Булган аймгийн хувьд бол хангал сумын баг болох хялгант баг байгаа. Тосгон байгаа. Хялгант тосгоны асуудал дээр бас орон нутгийн асуудлууд маргаантай байгаа. Өөрөөр хэлбэл цаанаас Сэлэнг сумынхаа нутаг дэвсгэр дээр бол ихэнх орн юу ихэнх хэсэг нь бол байршилдаг. Тийм болохоор энийг тэлэх асуудал бас их яригддаг. Тэгэхээр энэ бол хоорондоо зөвшөөрсөх асуудал тийм үү? Одоо бол наад асуудал шиг хоорондоо зөвшөөрсөд орж иж штт. Хоёр сум хоорондоо зөвшөөрсөд орж иж байна. А нэг сум нь л одоо орн нутгийнхаа өөрсдийнхөө нутаг дэвсгэрээс өөхгүй хэдийн зэсээ хөдлөхгүй гэж байгаа бол энэ асуудал бол ингээл тэр чигээрээ ямар нэг байдлаар зогсох асуудал бий болчиход байгаа юм. Тэгэхээр энэ дээр тодорхой хариултуудыг өгөөч гэж. Хоёрдугаар асуудал. Сая Сүхбат гишүүн бас яригдлаа. Булган аймгийн Дашинчилэн Баяннуур сум, за Төв аймгийн ямар ямар сумдууд орж байгаа вэ? Өвөр хангаан сумдууд нийлээд тэнд одоо энэ лүндэ гишүүн маань маш сайн мэдж байгаа отрын бүс байгуулсан. Тухайн үед магадгүй энэ отрын бүс бол одоо тухайн нөхцөл байдлаа бол зайлшгүй шаардлагатай ийм отрын тусгаалсан бүс бий болох шаардлага бол байсан байхаа гэж. За одоо ард иргэдийн амжилга үндсэндээ бол бас нэг малчтын одоо тоо өсч байна. А газар нутг маань бас шин тэжээл нь багасад байна. Бэлчээр муудаад байна. Тэгээд нутаг дэвсгэрүүд маань бол одоо эн чин хаваржаа өвлжөө гэж одоо байха болилоо шүү дээ. Нэг газараа л өвлждэг, хаварждаг, зусдаг л ийм болчоод байна. Нутаг дэвсгэрийн хүртээмж багасад байна. Тэгээд эндээ уйлдаад энэ нутаг дэвсгэрийн энэ бүсчилсэн отрын бүсийг бол буцааж болохгүй юу? Хэрвээ ийм тохиолдолд бол хэрвээ энэ тухайн аймгийн шийдвэр гарсан тохиолдолд бол би бол шийдэгдэх ёстой гэж ойлгож байгаа. Өөрөлдөвл энэ өөртөө нутаг дэвсгэрээ тухайн нутаг дэвсгэр дээр амьдарч байгаа бүсчилсэн байдлаар юу нутаг дэвсгэрийн шийдвэр гаргаад өөрөлдөвл иргэдийн урал нь одоо шийдвэрээ гаргах юм бол энэ бол буцаад одоо нутаг нутгийнхаа юунд харьяалд нь очих бол боломж байгаа гэж харж байгаа маа. Хэрвээ санал гаргасан тохиолдол шүү дээ. Тэгэхээр энэ одоо ийм боломж нь бол үнэхээр байна уу гэдэг энэ хоёр асуултанд хариулж өгөөч. За 84 дугаар микрофоныг нээ. 84 ажиллаа хэсэг. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Ер нь энэ засагсрын нутаг дэвсгэрийн тухай хуулийн дээр болвол хилийн цэсийн болон энэ асуудлыг хилцээд шийдвэрлэх эрх нь их хурлд байдаг. А их хурлд байгаа энэ эрхинд бол шин тухайн орон нутгийн юу иргэдэн өөрөөр хэлбэл эсрэг саналтайч байсан энэ нь их хурлын шийдвэр гаргах одоо гаргахад одоо сөрөг юм одоо юу үндэс болохгүй гэсэн тийм заалт бий. А тэгэхдээ бидний баримтлаж байгаа зарчим бол ерөөсөн орон нутгийн шийдсэн ямар ч маргаан тохиолдол оруулна. Тэрнээс санаул ерөөс огт оруулахгүй гэдэг ийм зарчим баримтлаад бүх чиглэл бүх аймагуудад ийм чиглэл өгсөн. Тийм учраас энэ одоо иргэдэн зөвшөөрөөгүй тохиолдолд газар нутгаас нь хөдөлгөх өөрчлөх асуудлыг цаашд ямар ч хилцэх тийм явах боломж байхгүй гэж үзэж болно гэж. За хоёрдугаарт нь тэр отрын бэлчээрийн асуудал бол их хурлаар отрын бүс нутгийг тогтоодог засгийн газрын саналаар энэ асуудлыг бол хөдөөж хүн яам босруулж манайх зургалж одоо томьёолж гаргадаг. Тэгэхээр энийг бол хөдөөж хүн яам энэ асуудлаа босруулад энийг нь татан болгоё гэвэл үл ингээ өргөн барьж болно гэж үзэж байна.
За одоо Мөнхбаатар гишүүн асуулт асууя. Мөнхбаатар гишүүн. За одоогийн хүчин төгөл төр үйлчилж байгаа хөл тогтоомжийн хүрээнд